Асуулга номер 3 гэдгийг асууя. Энэ төрийн албаны зөвлөлийнх нь л хариулах бах та. За, энэ ямар асуудал вэ гэхээр энэ улс төрийн сонгуулийн үр дүн эрхэрч намын нөлөөллөөр төрийн албаа агшдыг хоморголон халах явдал манай улсад цөөнгө тохиолдох болсон. За, энэ бол яг харахгүй байгаа. За, тэгэхээр төрийн албаны тухай хуульд анх юу гэж заасан байсан бэ гэхээр хууль бусаар халагдсан нь шүүхээр тогтоогдоод энэ одоо ажиллаагүй үеийн цалин болон тэр хохирлыг төрийн тэр байгууллага нь шийд одоо хариуцдаг байсан бол шин төрийн албаны тухай хуулиар тухайн албан тушаалтан өөрөө төлдөг болсон байгаа. А гэтэл сүүлийн жилүүдэд энэ бол хэрэгжихгүй байна. Тэгэхээр энэ байгууллагууд ер нь яагаад энэ хууль хэрэгжүүлэхгүй байна? Энэ хуулийн хэрэгжилтийг хэн хангаж ажиллах ёстой бэ? Би бас хэвлэл мэдээлэлээр сонссон, авилгалтай тэмцэх газраас мэдээлэл хийжсэн. Байгуулга нь юу албан тушаалтан төлөх ёстой байтал байгуулга нь төлцөн хэдэн мянган зөрчил байна гэд АТГ мэдээлэл хийж байгааг би сонссон. Тэгэхээр энэ дээр хариул авмаар байна. Ер нь яг хэдэн төгрөгийг дарга нар нь төлөх ёстой байтал байгуулга нь төлцсөн юм бэ? За, хоёр дахь асуулт гэвэл шүүхийн шийдвэрийг дээр энэ хүн хууль бусаар халагдсан байна гэд одоо хэдэн хүн байна вэ? За, энэ хүмүүс ягаад одоо өнөөдрийг хүртэл 2 жил, 3 жил, 4 жил болчиход хад ажил албан тушаалда одоо буцааж томилогдох байгаа энэ гол одоо шалтгаанууд нь юу юм бэ? Та нараас өөрснөө одоо дийлэхгүй байна уу? Эсвэл дээрээсээ ингэж үүрэг даалгавар өгөөд байна уу? Энэ асуудлыг нэг шийдэхгүй бол энэ ерөөс арай хэтэрхий хууль завхралт явагдаж байна. За, энийг асууя. Арын зөөсөд хариуллаа. 83. Арын зөөч мэдэхгүй хат. За, одонтой яг шиний асуултанд хариулъя. Нэмээд төрийн албаны зөвлөлөөс мэдээлэл өгөх баха. За, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас ирүүлсэн судалгаагаар 16, 17, 18 онд ажлаас хууль бусаар халагдсан албаа хаагчид ажилгүй байсан хугацааны нөхөн олгуурт 4.6 орчим тэрбум төгрөгийг олгох тооцоо гарснаас 3 орчим тэрбум төгрөгийг, за, 19 онд хууль бусаар халагдсан 427 албаа хаагчид ажилгүй байсан хугацааны нөхөн олгуурт 2.7 орчим тэрбум төгрөг олгохоос 207 хүний ажилгүй байсан хугацааны нөхөн олгуурт 1.4 тэрбум төгрөгийг тус тус олгосон байна гэсэн ийм дүн мэдээ байна. За, олгогдоогүй нь бол бас эдгэрийн одоо зөрүү болж орж ирнэ гэсэн үг. За, 21 оны эхний хагас жилийн байдлаар аймаг нийслэлийн одоо захиргааны хэргийн шүүхээс тухайн одоо шийдвэрүүдийг гаргахдаа нийт 67 байгууллагын төрийн жинхэнэ албаа хаагчид хамаарах 377.8 сая төгрөгийг ажилгүй байсан хугацааны цалин нөхөн олгуурт олгох шүүхийн шийдвэрийг мөн түншлэн гаргаж байсан байна. Харин нийслэлдэх захиргааны анхан шатны шүүхээс 32 хүнд хамаарах 292.1 сая төгрөгийн нөхөн олгуур олгуулахаар одоо шийдвэрлсэн байгаа юм байна гэсэн ийм дүн мэдээллүүдийг танд танилцуулъя. Нэмээд төрийн албаны зөвлөлөөс мэдээллүүдийг өгөх хаа. За, төрийн албаны зөвлөл 91. 11. Төрийн албаны зөвлөлийн маргаан хяналтлах газрын дарга Батэрдэн байна. За, одонтой гишүүний асуултанд хариулъя. За, төрийн албаны тухай хуулийн 50 дугаар зүйлийн 51-р хэсэгт энэ төрийн албаны зөвлөлийн одоо чиг үүргийг тодорхой хуульчилсан байгаа. За, энэ дээр бол зөвхөн одоо төрийн жинхэнэ албан хаагчийг чөлөөлсөн, төр чөлөөлсөн халсантай холбоотойгоор шүүх эсвэл төрийн албаны зөвлөл одоо хууль бусаар халсан нэг одоо тогтоосон тохиолдолд энэ одоо буруутай албан тушаалтны одоо төр төвчрөөсөө хохирлт одоо төрийн албаны зөвлөл хяналт тавина гэсэн юм хуулийн зохицуулттай. За, өөрөөр тайлбарлаад хэлэх юм бол зөвхөн одоо төрийн жинхэнэ албаа хаагч буюу төрийн захиргааны болон төрийн тусгай албаа хаагчтай холбоотой энэ төр төвчрөөсөө хохирлт одоо хяналт тавих ийм одоо хуулийн зохицуулттай байгаа. За, энэ хүрээндээ төрийн албаны зөвлөл энэ хууль маань бол 2019 оны 1 сарын 1-ээс мөрдөгдөж эхэлсэн. За, ингээд хуулийн одоо хэрэгжилттэй хяналт тавих явцад 2019 онд бол 2 одоо нэхэмжлэг шүүхэд гаргасан, 2020 онд 1 нэхэмжил гаргасан. За, 2021 онд нийтдээ 19 нэхэмжил ингээд гаргацсан байж байгаа. За, нийт одоо мөнгөн дүн болвол төрийн жинхэнэ албан хаагчтай холбоотой
төрд учруулсан мөнгөн дүм 2019 2020 онд нийлээд 368 сая 883 мянган төгрөгийн хохирол одоо төрд учирсан байна гэсэн ийм судалгаа гарсан. Бид бүхэн энэ судалгаагаа шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо албан ёсны ирүүлсэн мэдээлэлд үндэслэж одоо бүртгэл готлч хяналт тавих энэ үйл ажиллагаагаа зохион байгуулалт хийж байгаа. Энэ хуулийн одоо төрд учруулсан хохирлттой холбоотой энэ асуудал маань гурван шатны шүүхээр ингээд эцэслэгдэн шийдэгдсэний дараа тухайн одоо байгууллагаас тэр одоо буцааж ажилдаа томилогдсон иргэнд ажилгүй байсан хугацааны цалин олгогдсны дараагаар төрийн албаны зөвлөл тухайн одоо мөнгөн шилжүүлгийн баримтуудыг үндэслэж одоо холбогдох баримтуудаа цуглуулад ингээд шүүхт нэхэмжил гаргах ажлыг зохион байгуулалт хийж байгаа. За, найнтан генерал гшүүн асуулсан. За, арынзай сайд ирсэн байна. За, тэгээд бас нэг хоёр асуулт асуучих юм да. Ер нь энэ нийгмийн хамгааллын чиглэлийн одоо хуулиудын олон нийтэд одоо мэдээлэл хүрэх асуудлыг ихэвчлэн одоо сошиал тэгээд ТВ-гээр явуулж